энэ цаг Үйлс 18 дугаар бүлэгээрээ дамжуулаад эзний нэгүслийг хамт авахыг хүсэж байна. Үйлс 18 дугаар бүлэг маань Илж Паул илгээлтийн баг нь Коринт хотод очоод үйлчлсэний тухай. Тэгээд 2 дугаар Сэммерийн аялал дуусж байгаа. Дараа 3 дугаар Сэммерийн аялал эхэлсэний тухай бичиж байгаа юм. 3 дугаар Сэммерийн аялал гэх юм бол 18 дугаар бүлэг 23-аас 21-ийн 26 хүртэл бичигдсэн байна. Түүхийн оноор ярих юм бол Манерны 53 оноос 58 он хүртэл бараг 3 жил хагас үйлчилсэн юм. За 18 дугаар бүлэг маань 3 хэсгээр хуваах болно. Өнөөдөр 1-ээс 17 хүртэл анхны хэсгийн тухай хамт сурахыг хүсэж байна. Анхны хэсэг маань Коринтод байсан үйлчлэлийн тухай бичсэн юм. Дараа 18-аас 23 хүртэл 2 дугаар Сэммерийн аялал дуусж байгаа. Мөн 3 дугаар Сэммерийн аялал эхэлсэний тухай ярьж байгаа юм. Дараа 24-өөс 28 хүртэл Аполло гэрэг хүн Эфес хотод очоод үйлчлсэний тухай бичигдсэн юм. За өнөөдөр бид хэлсэнчлэн 1-ээс 17 хүртэл хамт сурахыг хүсэж байна. Илж Паул илгээлтийн баг Коринт хотод очоод үйлчлсэний тухай ярьж байгаа юм. Коринт хотын сүнсний нөхцөл байдал маань маш тааруу байсан. Коринт хотын хүмүүс маань далайн бурханд шүтдэг байсан. Грекчуудын үлгэр домог харах юм бол Посейдон гэрэг далайн бурхан гарч ирж байгаа байхгүй юу? Тэр далай бурхан болсон Посейдонд шүтдэг байсан. Мөн Венус гэрэг эрх чөлөө ба хайрын эмэгтэй бурхан шүтдэг байсан. Тийм болохоор Коринт хотын хүмүүс маань ер нь маш завхаарсан хүмүүс байсан байгаа хгүй юу? Тухайн үеийн тахилын ширээ буюу шүтээнүүдийн хажууд олон янхаанууд байсан гэнэ. Мөн тэр тахилын ширээний нэр маань Коринтайз гэж хэлдэг байсан. Коринтайз гэсэн үг нь завхаарлах гэсэн үг байгаа хгүй юу? Тийм учраас Коринт гэсэн хот маань Коринтайз гэсэн үгээс ирсэн болохоор Коринт хот маань тэр чигээрээ завхаарсан. За тийм болохоор сүнсний хувьд маш тааруу, морин сүнсний сайжтай гэж хэлэх болно. Илж Паул маань Коринт хотод очоод майхан барьдаг ажлыг хажуугаар хамт хийсэн байна. Тухайн үед Прискила Агула гэдэг хүн Илж Паулд хамт ажилласан байгаа байхгүй юу? Яг тэгвэл тэд нар ч гэсэн майхан барих ажил хийдэг хүн байсан болохоор. Тэд нар бол Ромд, Италид амьдарсан харин тухайн үеийн Ромын хаан бүх юдэчүүдийг Ромаас хөөсөн байна. Тийм учраас Прискила Агула Коринт хот руу ирсэн байна. Илж Паул маань Прискила Агулатай хамтран ажиллангаа Бурханы Сэммерээ дамжуулсан юм шиг санагдаж байна. Тэгээд тэд нар бол хамт ажиллангаа бас хамт эзэнд үйлчлдэг нэг гоё баг болсон байгаа. Илж Паул маань үйлчлэгч харин ажил хийсэн байсан. Бид эзэнд үйлчлэхдээ зэрэндээ ажил хийнгээ үйлчлэх боломжтой шүү дээ. Бид эзэнд үйлчлэхдээ цуулган, ачаа үүрэг ба дарамт өгөхгүй тул өөрөө ажиллаад эзэнд үйлчлэх боломжтой шүү дээ. Бас энэ нь сэн үлгэрийн жишээ болох боломжтой. Ялангуяа бид нийгэм дотор амьдрангаа хүмүүст сайн нөлөө үзүүлэнгээ үйлчлэх хэрэгтэй шүү дээ. Тийм болохоор зарим хүмүүс маань бүтэн цагаараа үйлчлэх хэрэгтэй. Зарим хүмүүс маань тодорхой мэргэжлээр дамжуулаад ажлын талбай дээрээ үйлчлэх хэрэгтэй байна. Тийм учраас бид майхан байрангаа ажилтдаг, үйлчлдэг. Дахин хэлбэл өөрийн мэргэжлийг ашиглан мэргэжлийн дагуу ажиллангаа эзэнд үйлчлдэг. Энэ зүйл маань маш чухал хэрэгтэй зүйл гэж хэлэх болно. Энийг англи хэлээр ярих юм бол tent maker гэж хэлдэг. Tent гэх юм бол майхан, maker гэх юм бол баригч гэсэн үг шүү дээ. За тийм болохоор Илж Паул маань Коринт хотод очоод майхан барингаа майхан зараад санхүүжилт хийгээд тэгээд эзэнд үйлчилсэн байна. Гэхдээ зарим хүмүүс маань ажиллангаа хажуугаар эзэнд үйлчлэх хүсэлтэй байгаа харин ажил хийсээрээ бүх цагийг зориулдаг. Тэгээд үйлчлэх ямар нэгэн завч байхгүй.
ямар нэгэн хүчж байхгүй. Тийм болохоор би ажиллангаа эзэнд үйлчлэнэ гэд ярьж байгаагаар нэ үнэндээ ерөөс үйлчлдэггүй. Зүгээр ажил хийнгээ бүх цаг хүч дуусж байгаа байхгүй. Бид эзэнд үйлчлж байгаа зэрлэг маань зөвхөн мөнгийг цуглуулах, ашгийг олох зүйл биш байгаа. Эзэнд үйлчлдэг, хүмүүст үйлчлдэг зүйл шүү дээ. Тийм болохоор бид бизнес хийнгээ эзэнд үйлчлж болно. Мэргэжлэрээ ажиллангаа үйлчлж болно. Харин бидний хамгийн гол зорилго маань тэр ажиллаараа дамжуулаад хүмүүст сайн мэдээ тараах, хүмүүсийг дагалдагч болгох зүйл болох хэрэгтэй. Зүгээр мөнгийг олох, ашгийг олох зүйл байж болохгүй гэсэн үг юм. Эсвэл багаараа хамт үйлчлэх болно. Надад эзэн мөнгийг хураах, мөнгийг олох авьяасыг өгсөн гэж бодож болно. Тэгхийн бол тэр хүн маань сайн мэрэ тараадаг хүмүүстэй баг бүрдүүлээд хамтдаа ажиллах болно. Олсон тэр мөнгөөр дамжуулаад бүтэн цагаараа үйлчлж байгаа хүмүүст туслах болно шүү дээ. Тийм тойлдод ашгийг олдог шалтгаан нь Бурханы сайн мэрийн төлөө гэд хэлэх болно. Гэхдээ энэ ч гэсэн Бурханы дуудлагын дагуу шийдэх зүйл шүү дээ. Дахин ирэх юм бол бид ажил хийнгээ эзэнд үйлчлж болно. Харин эзэнд хүмүүст ерөөс үйлчлэх чавшаан олж чадахгүй. Зүгээр ажил хийнгээ цаг алдсан юм бол бид ажил хийнгээ эзэнд үйлчлэх талаараа дахин бодох хэрэгтэй гэсэн үг юм. Элч Паул маань бидэнд маш сайн үлгэрийн жишээ харуулдаг. Элч Паул майхан барьдаг байсан харин амралтын өдөр болох юм бол синагогт очиод байнга эзний үгийг дамжуулдаг байсан. Мөн майхан баринга бүрсгийла агуулад Бурханы сайн мэрэ дамжуулдаг байсан. Мөн тэднийг босгодог, тасгалжуулдаг байсан байгаа байхгүй юу? Тэгээд бид ажил хийнгээ эзэнд үйлчлэн гэх юм бол Элч Паул шиг үйлчлэх хэрэгтэй гэсэн үг юм. Дараа 5-аас 6 хүртэл унших юм бол Элч Паул Силас, Тимот, Македониас ирсний дараа маш хүчиг олсон гэж бичигдсэн байна. За Силас, Тимот нарыг Македониас ирэхэд Паул өөрийгөө үгэнд, Бурханы үгэнд бүрэн зориулж юдэчүүдэд Есүс бол Христ мөн гэргийг гэрчилж байлаа гэж хэлсэн байна. Бид Элч Паул Апинд хэрхэн үйлчлсэний тухай бид мэддэг. Апинд үйлчлэхдээ амжилтанд хүрээгүй. Сэтгэл эрхий унсан байх та. Харин Силас, Тимот Македониас ирсний дараа Паул эзний үгэнд бүрэн зориулаад хүчтэй болоод эзнийг гэрчилдэг байсан. За ийм зүйлээс хамтран үйлчлэх нь маш чухал байх нь. Хамтран үйлчлж байгаа хүмүүс байх юм бол бид илүү хүчтэй үйлчлэх болно. Урамтай үйлчлэх болно. Илүү гайхамшигтай зүйл бий болох болно. Тэргийг бид сурах болно. Энэ нь юу вэ гэхээр ганц 1-2 хөгжим тоглох зүйл ба найрал хөгжим тоглох зүйлтэй зүйрлэх болно. Найрал хөгжим гэх юм бол маш гайхамшигтай шүү дээ. Хүчтэй шүү дээ. Тийм учраас бид багаараа үйлчлэх нь ийм нэмэртэй гэж хэлэх болно. Элч Паул маань 2-р Коринт 11:9-нд ингэж хэлсэн байгаа. Миний хэрэгцээг бүрэн хангасан. Силас, Тимот Македониас ирээд миний хэрэгцээг бүрэн хангасан гэж хэлсэн. Ямар хэрэгцээг хангасан болов? Нэгдүгээрт нь санхүүгийн хэрэгцээг хангасан юм. Элч Паул майхан баринга эзний үгийг дамжуулдаг байсан. Хүмүүст сайн мэрэ тараадаг байсан. Тийм болохоор яг бүтэн цагаараа эзэнд зориулж, үйлчлэлд зориулж чаддаггүй байсан. Харин Силас, Тимот санхүүжилтийг аваад ирсэн байгаа байхгүй юу? Филиппой чуулганаараа дамжуулаад. Тэгээд майхан барих ажлаа хажуу тийшээ тавьж бүтэн цагаараа эзэнд үйлчилж чадсан шүү. Тийм болохоор миний хэрэгцээг бүрэн хангасан гэж хэлсэн. Хоёрдугаарт нь ямар хэрэгцээг хангасан бэ гэхээр баярын сайн мэрээг авчирсан юм. Тессалоника цуглаанаас сайн мэрээг авчирсан гэсэн үг. 1-р Тессалоника 3-р бүлэг 5-6 дугаар ишлэлээр үүний тухай бичигдсэн юм. Тессалоника чуулганы хүмүүс итгэлтэй хайраараа дүүрэн байгаа гэд Силас буюу Тимотос сонсон юм. Тэгээд Паул маань их урам зоригийг авсан юм. Мөн Тессалоника чуулганы хүмүүс Элч Паулыг их санжина гэсэн мэнчилгээ үгийг сонсон болохоор
Элч Паул маань их урам зоригийг авсан шүү дээ. За тийм болохоор бид эцэнд үйлчлэхдээ бидэнд залбирлаараа тусалдаг бас сануучилтаараа тусалдаг гэж үйл маань маш чухал юм. Будын цагаараа үйлчлэхийн тулд цуулган нь илгэрт эзэд залбирлаараа сануугаараа дэмжлэг үйлжүүлэх нь хэрэгтэй зүйл юм. Элч Паул маш урам зоригийг аваад хүчтэйгээр Сэмэрэ тараасан юм. Гэхдээ хаавчлагч байсан. Яг гэвэл Есүс бол Христ хэмээн гэрчилсэн болохоор юдэчүүд Паулыг хавчилж байхдаа Паул нь ингэж хэлсэн байна. Ингэж үйлдэлсэн. Тэд түүнийг эсэргүүцэж доромжлоход Паул хувцсаа сэгсрэн тэдэнд та нарын цус өөрсдийн чинь толгой дээр бууг. Би чивэр үүнээс хойш би хари үндэснүүд рүү очино гэж хэлсэн байна. Юунд ба хэлж байгаа юм бэ? Элч Паул Есүс Христийн сайн мэрэ дамжуулсан. Харин тэд нар бол хүлээж аваагүй болохоор би хари үндэснүүд рүү явна. Хариуцлага нь надад байхгүй чамд байна. Чи сайн мэрэ хүлээж аваагүй болохоор чи авах болно гэж хэлж байгаа юм. Бид нарт иймэрхүү хариуцлага байгаа. Эзэн биднийг дуудаж сайн мэрэ тараагчаараа гэрчлэх зэрэг эзэн биднийг дуудсан байна. Тийм болохоор бидэнд үүрэг байгаа. Эзний сайн мэрэг дамжуулах үүрэг байгаахгүй. Эсгээл 3 дугаар бүлэг 17, 19 дугаар ишлэл харах юм бол үүний тухай хэлж байгаа юм. Би уншиж өгье. Эзэн бурхан эсгээл иш үжүүлэх гэж хандан хэлсэн байна. Хүний хүү би чамайг Израилийн гэрийн харуулаараа томилдоо. За, эзэн биднийг Монголын харуул, Түүргийн харуулаараа томилсон, дуудсан юм. Тийм болохоор харуулын үйл ажиллагаа бид сэн хийх хэрэгтэй. Жишээ нь бол дайсан ирэх юм бол яах хэрэгтэй вэ? Дайсан ирж байна хүмүүсээ босооч сэрээч гэд хашгилах хэрэгтэй. Би хашгилсан харин хүмүүс босоогүй. Унтаад өгөх юм бол хариуцлага нь хинд байгаа билээ? Харуулд байгаа мó? Үгүй ээ. Сэрээгүй хүмүүст байгаа хгүй. Харин дайсан ирж байгаа харин харуул маань унтаад өгөөд юу ч ирээгүй байх юм бол хариуцлага нь хинд байгаа билээ? Харуул байна. Чи миний амнасаа үг сонсох бүр миний өмнөөсөө тэдэнд сануулгыг өг тийм ээ. Харуулын хувьд сануулгыг өгөх хэрэгтэй. Би хорон муу явдал танд чи заавал үхэн хэмээн айлдах үед хэрвээ чи түүнд сануулахгүй эсвэл амьдрахын тулд хорон муу замаасаа эргэх ёстойг хорон муу явдал танд сануул хийхгүй аваас тэр хорон муу явдал танд өөрийн гэм буруу дотроо үхэх болно. Гэвч түүний цусыг би чиний гараас нэхнэ гэж. Гэсэн чи хэрвээ чи хорон муу явдал танд сануулсан чи тэрээр хорон муу явдлаасаа хорон муу замаасаа эргэхгүй аваас тэр өөрийн гэм буруу дотроо үхэх болно. Харин чи өөрийгөө аварсан юм а гэж ойлгомжтой байна. За хайртай хүмүүсээ эзэн бидэнд харуулын ажлыг өгсөн юм а. Би Монголын төлөө сэрэмжтэй байж залбирах хэрэгтэй. Эзний үгийг дамжуулах хэрэгтэй. Түргчүүдийн төлөө би сэрэмжтэй байх хэрэгтэй. Мөн эзний үгийг дамжуулах хэрэгтэй. Элч Паул маань ийм харуулын ажлыг маш итгэвчтэй хийсэн. Хаавчлаг байсан ч итгэвчтэй гэрчилсэн юм. Есүсийг гэрчилсэн юм. Тэгсэн чинь гайхамшигтай зүйл бий болсон. Титус 9 гэрэг хүн маань Есүст итгэсэн. Тэр гэр бүл тэр чигээрээ аврагдсан. Энэ Титус 9 гэрэг хүн маань Ром 16 дугаар бүлэг дээр гарч байгаа Гайо гэдэг хүн байгаа юм шиг байна. Ерөн Библи судалчид нь тэгж ярьдаг. Мөн синагогийн удирдагч дараг Криспо гэдэг хүн буюу түүний гэр бүл хүртэл аврагдсан. Мөн олон хүмүүс аврагдсан юм. Олон хүмүүс аврагдаж сэргэлт бий болсон. Гэхдээ эсвэргээрээ хаавчлагч их байсан. Тийм болохоор эзэн бурхан үжиглэлээр Элч Паулд харуулan Элч Паулыг урамшуулж байгаа, зэрэгжүүлж байгаа. Бүү ай үргэлжлүүлэн яригтун. Битгий дуулгүй бай. Учир нь би чамтай хамт байна. Хинч чамд хор хүргэхээр чам руу дайрахгүй.
Учир нь миний хүмүүс энэ хотод олон бий гэж эзэн хэлсэн юм. Ярьж Паул маань Коринт хотод 1 жил хагас үйлчилсэн юм. Ер нь нэг л газарт ингэж удаан үйлчлээгүй байсан. 16 жил үйлчлэнгээ олон хүмүүсийг аварж Коринт хот дээр гайхамшигтээ сэргийлтийг харсан юм. Энэ нь Бурханы ажил байсан. Бурхан хийсэн зүйл байсан. Ер бүлсний аргаараа Бурхан хийсэн зүйл шүү дээ. Эндээс бид нар бол Аппин дэх үйлчлэл, Коринт дэх үйлчлэлийг харьцуулах боломжтой юм. Аппинд амжилт хүрээгүй байна. Харин Коринт гайхамшигт сэргийлтийг харсан байна. Ямар ялгаа байсан болов? Аппинд сайн мэдээ тарах нь амар биш байсан. Олон шүтэнүүд байсан. Коринт хотод шиг ялгаагүй их завхааралтай хот байсан байхгүй. Сайн мэдээ тарах нь амар биш байсан. Харин Аппинд сайн мэдээ сайн тарж чадаагүй байсан. Тараасан ч гэсэн гүн ухааныг ашиглаад хүмүүстэй ярьцдаг байсан байхгүй. Харин Коринт хотод Бурханы үгэнд зориулаад хүчтэй эзний үгийг тунгагласан юм. Юу болсон бэ? Хэлсэнчлэн Силас Тимот Македониас ирсэн байхгүй. Багаар хамт үйлчлэхийн маш чухал байх нэ гэдгийг эндээс сурах болно. Аппинд Элч Паул ганцаараа үйлдсэн бол Коринт хотод Прискила, Акула баг болсон. Хамтран ажиллагчдыг босгосон. Дараа Македониас Силас Тимот ирээд хамтдаа үйлдсэн. Аппинд зүгээр толгойгоор үгийн мэрэгэн ухаанаараа ярилцсан бол Коринт хотод аргын сүнсний үч чадлаараа үйлчилсэн байна. Элч Паулд элчин үйлчлэл байсан бол Силас иш үлчүүлдийн Авиас байсан юм шиг санагдаж. Тэгээд багаараа хамт үйлчилсэн болохоор аргын сүнсний гайхамшигт зүйл тэдний багийн үйлчлэл дээр байсан. За ийм зүйлээр дамжуулаад туршлагаараа дамжуулаад Элч Паул маань маш гоё зүйлийг сурч чадсан. Би ганцаараа чадахгүй нэ. Би багаараа үйлчлэх хэрэгтэй. Эзнээ би чадвартай байсан чи аргын сүнсний үйлчлэл хийж чаддаг хүн байхгүй юм бол чадахгүй нэ. Зүгээр эзний үгээр болохгүй байх нэ. Аргын сүнсний хүч чадал чи хэрэгтэй байх нэ гэдгийг Элч Паул нь сурсан байна. Дараа 12-оос 17 хүртэл унших юм бол Элч Паулыг эсэргүүцэж байгаа юдэчуудаар дамжуулаад заргалдагдж шүх хуурал дээр зогссон байна. Юдэчууд маань Элч Паулыг эсэргүүцэн Элч Паул маань Ромын улс төрийн эсрэг ярддаг хүн байна. Ромын хааны эсрэг ярддаг хүн байна гэд түүнийг буруутгасан. Үнэн дээр тэгээгүй шүү дээ. Зүгээр Есүс бол аврагч эзэн мөнхийн хаан хэмээн хэлсэн харнэ. Элч Паулын эсэргүүцэгч тэр үгийг бургаар далдуулаад Элч Паулыг заргалтсан байна. Харин гайхамшигт зүйл бий болсон. Бурхан Агая гэх юм бол одоогийн Грек байна. Агая газрын ерний сайд, Ромын ерний сайд удирдах Галиу гэрийг хүнийг хэрэглээд Элч Паулыг хамгаалсан байна. Тэгээд Элч Паулыг эсэргүүцсэн хүмүүс маань уур хүрээд синагогийн удирдагч Сустене гэрийг хүнийг барьж түүнийг жодсон байгаа. Ингэж 17 хүртэл тэр тухай ярьсан юм. За, Үйлс 18 дугаар бүлэг 1-ээс 17 хүртэл бид хамтдаа сурсан байна. Коринт хотод байсан үйлчлэлийн тухай харсан юм. Гайхамшигт сэргэлт Коринт хотод байсан. Эзний үжиглэл гайхамшигт аргын сүнсний хүч чадал, ер бүлсний хүч чадал тэр газар дээр байсан юм. Яаж ийм болж чадсан бэ? Яг гэвэл энэ нь аргын сүнсний хүч чадал. Энэ нь багаар үйлчилсэн учраас юм. Эзэн бурхан ялангуяа багаар үйлчлдэг, багаар хамт үйлчлэхийг эзэн хүсдэг гэдгийг ийм зүйлээр дамжуулаад бид сурсан. Хайртай хүмүүсээ та ганцаараа биш багаараа үйлчлэх хэрэгтэй гэдгийг сайн мэдэх болтугай. Мөн та чуулганаараа хамт үйлчлэх нь чухал. Мөн чуулгантай хамтран үйлчлэх нь чухал гэдгийг сурах болтугай. Мөн таны амьдрал дээр хэрэгжүүлэх болтугай. Тэгээд таны үйлчлэл дээрээ, таны газар дээрээ Бурханы гайхамшигт сэргэлт байх болтугай.